Сайн бацхан уу? Та бүхэндээ шинэ 7 оны мэндийг хүргэе. Ингээд бид бүхний видео хичээл үргэлжилж байна. За өнөөдөр та бүхэнтэйгээ Паретогийн зарчмын талаар ярилцахаар бэлтгэлээ. Тэгэхээр та бүхэн мэдж байгаа 19-р зуунд Италийн эдийн засагч Парето гэдэг эдийн засагч хүмүүс маань 20-80 харьцаатай энэ зарчмыг гаргаж тавьсан. Энэ зарчим юу гэж байгаа юм бэ гэхээр бид нэр маш их хүчин чамаарт гаргадаг боловч маш одоо бага үр дүн авчирдаг. Тэгэхээр та 20% гэдэг нь таны гаргасан хүчин чармаалтын чинь 20% нь 80% үр дүн авчирдаг гэсэн үг. Хэрвээ энэ зарчмыг бид нэр сайн ойлгоод амьдралдаа хэрэгжүүлэх юм бол таны үр бүтээмж, цаг ашиглалт, хувийн зохион байгуулалт, санхүү орлого бүх талсаараа өөрийгөө сайжруулах боломж байгаа. Паретогийн зарчмыг олон бизнесийн байгууллагууд, олон үйлдвэрийн байгууллагууд өөрсдөө арга барил туршлууд авч хэрэгжүүлсэн байдаг. Тэгээ үнэхээр үр дүн гардаг. Тэгэхээр магадгүй одоо чинь үйлдвэрлэлийн бүтээгдэхүүн дотроос хэрэгцээгүй хаягдл бүтээгдэхүүн гарахгүй байхын тулд ямар зарчмыг ашиглах вэ, яаж ашиглах вэ гэдэг тал дээр бол маш их үр дүнтэй гарсан байдаг. Тэгэхээр хэдүүлээ амьдрал дээр үгүй энгийн хүмүүс бид нэр амьдрал дээр паретогийн зарчмыг яаж ашиглаж болох вэ? Ер нь амьдралаас ингээ эргэн тойрны харахад бол бид нар хэвчлэн маш их үйлдэл хийдэг, маш их цаг хугацаа зарцуулдаг боловч тэр нь үр дүнд хүргэдэг. Тэр бол үр дүн гараад идэг. Тэр үр дүн гарахгүй юм цаг хугацааг зарцуулдаг байдаг. Тэр үр дүн гарахгүй юм чинь танд яг урам зориг өгөхгүй, хүсэл эрмэл бадрахгүй, таны амьдрал чинь тэр хэмжээг сайжрахгүй. Жишээлбэл хэдүүлээ жишээ хараад үзье. Цаг хугацааны хувьд. Та цаг хугацааны хувьд энэ паретогийн зарчмыг ашиглаад хамгийн одоо бага хүчин чармаалтыг гаргаад хамгийн их үр дүнд хүрэхийн тулд та ямар цаг хугацаанд илүү үр бүтээмжтэй ажилладаг талаараа өөрийгөө тодорхойлбол их сайн байдаг. Магадгүй та өглөө эрт босоод өглөө эрт босон хүн бол маш их амжилттай. Тэгэхээр өглөө 6 цагт босоод одоо өдрийн 12 цаг хүртэл бол бүх ажлаа амжилт чадсан бол 12 цагаас хойш чөлөөтэй цаг зав цаг их гарахаар жишээтэй. Магадгүй та эсвэл орой суух ч юм уу илүү үр бүтээмжтэй байж магадгүй. Тэгэхээр та үр бүтээмж хаана илүү цаг хугацааг ашиглах боломжтой энэ дээр дүнэлт хийж болно. Дараагийн нэг зүйлийн цаг хугацааны хувьд бол та өдөрж ингээд магадгүй өглөө та 7 цагаас босоод орой 11 цагт унтчихахад энэ хооронд хийсэн бүх ажлуудаа жагсаагаад бичээрэй. Ингээд жагсаад бичснийхаа дараа энэ хийсэн ажлууд чинь үрд гүйтсэн ажлууд чинь үйлдэлүүд чинь ямар үр дүнд хүргэсэн юм бэ? Бүтэн өдрийн хийсэн ажлаас чинь аль нь үр дүн өгч байгаа? Бодит амжилт гаргаж байгаа, бодит үр дүнд хүрч байгаа гэдэг дүгнэлт хийгээд үр дүн өгөхгүй байгаа ажлуудаа бол та хайх нь багасгах нь. Харин үр дүн өгж байгаа ажлуудаа нэмэх нэ. Ингэж паретогийн зарчмыг ашиглаж болно. За санхүүгийн хувьд яаж ашиглах вэ? Таны гэр бүлийн чинь орлого, таны гэр бүлийн чинь санхүүгийн орлогон дээр энийг яаж ашиглах вэ? Хувийн орлогон дээр яаж ашиглах вэ? Тэгэхээр та болвол таны нийт 80% орлогыг өгж байгаа тэр ажилдаа цагаа зарцуулах нь илүү. Ихэвчлэн бид нэр цагаа юунд зарцуулдаг вэхээр орлого өгдөг үү, ашиг өгдөг зүйл маш их зарцуулдаг. Магдгүй та хэрвээ нэг ажил нэг орлогын хөсөртэй болвол тодорхой цаг хугацааг нэмэлт орлогын хөсөрт зарцуулах нэ. Магдгүй таны тэр нэмэлт орлогын хөсөр ч юм уу таны тэр зарцуулж байгаа цаг хугацаанд зарцуулж байгаа тэр орлого чинь өссөн нэмэгдэх хандлагатай. Ирээдүйд өссөн нэмэгдэхээр бол та илүү тийшээ хүчин чармаалт гаргаж, илүү тийшээ хүчээ хайж, илүү тийшээ эрчим энерги зарцуулах юм бол та бас орлогоо нэмэгдүүлнэ. Энэ дээр санхүү дээр ингээд анхаарч байна. За жишээлбэл хэдүүлээ нэг энгийн жишээн дээр аваад үзье. Ном унших дээр яаж энэ паретогийн зарчмыг ашиглах вэ? Өнөөдөр маш их номууд үйлдвэрлэгдэж гарч байна. Маш олон талстаа, салбаруудаа, сэдвэр, төрөл төрлийн номууд үйлдвэрлэж гарч байна. Юу нэг амжилтын тухай, хүн амжилтанд хүрэх тухай бүх номууд, бүх юмуд бичигдсэн байж байгаа. Бүх хууль дөрвөн гарсан байж байгаа. Зүгээр хамгийн гол нь тэрийг бид нэр авч хэрэгжүүлэх нь их чухал байдаг. Тэгэхээр та энэ олон ном дотроос алийг унших вэ? Магадгүй та нэг бага ном уншаад байдаг. Хамаг цаг хугацаагаа, цаг хугацаа 80% нь зарцуулалт та ном уншаад байдаг бол танд үр дүн багтаа. Маш үр дүндээ багтаа байдаг. Тийм учраас одоо бол ном уншихад бол чанартай ном уншин их чухал болчихжээ. Тэр чухал тэр чанартай ном маань таны амьдралыг сайжруулдаг. Тарих оюун чи хөрөнгө оруулалт хийдэг, зүрх сэтгэл чи хөрөнгө оруулалт хийдэг, яс хуртуун чи хөрөнгө оруулалт хийдэг, таны амьдрал чи хөрөнгө оруулалт хийдэг, эргэн тойрон чи илүү юмыг сайжруулж хийдэг. Үнэхээр танд өөрчлөлтийг авчирч чадах хэмжээний тийм одоо номыг унших юм бол илүү үр дүнтэй байх нэ. Энэ ном унших дээр хүртэл паретогийн зарчмыг бид нар ашиглаж болох нь. За дараа энэ интернет дээр бид нар маш их цагийг өнгөрөөж байна. Сошиал эртэн дээр маш их цагийг өнгөрөөж байна.
Тэгэхээр маш их цаг хугацааг дими бид нэ тэнд алдаж байна да. Тэгэхээр та бол бас энэ паретикийн зарчмыг интернетэд ашиглаад үзээрэй. Ихэвчлэн та интернет бол ерөөсө багаж зэвсэг. Энэ сошиал ертөнцийн зүгээр таны багаж зэвсэг. Та илүү хүнтэй холбоо тогтоох, олон хүнд юмэ түгээх ч юм уу, олон хэрэглэгчдийг олох, хамтрагчдийг олох энэ л багаж зэвсэг чинь байх хэрэгтэй. Тэгэхээр та өдөржингөө сошиал ертөнцийн Facebook-оор ч юм уу дими ингээд тэнэд та ямар цаг хугацаа тэнд өнгөрөөж ингэ гэдгийг анхаарат анзаараад үзээрэй. Тэр өнгөрөөсөн цаг хугацаа чинь танд ямар үр дүн авсарч байна? Таны амьдралд ямар илүү үр дүн сайн сайхныг авсарч байна? Амьдралын чинь чанарыг сайжруулж байна уу гэдэг дээр анхаарлаа хандуулна. Хэрвээ тийм биш бол та сошиал ертөнцид явж байгаа цаг хугацаагаа багасгаад харин тэр цаг хугацаа та өөртөө ашигтай хувилбар руу илүү шилжүүлэх нэ. Таны үнэхээр амьдрал үр бүтээлтэй өгч байгаа тэр мэдээллүүдийг авдаг, тэр хичээлүүдийг үздэг, тэр бичлгүүдийг үздэг, тэр текст постуудыг үздэг ч юм уу энэ цаг хугацаанд анзаарна. Харин ихэвчлэн одоо бизнесмен хүмүүсийн хувьд бол аль болох энийг багаж зэвсэг болгож сошиал ертөнцийг ингэж хэрэглэж хамтрагч наа татах, хэрэгцээ хэрэгцээг хангах мэдээлэл өгөх ийм чиглэлээр ашиглах юм бол танд илүү үр дүнтэй байна. За жишээлбэл эд зүйлсээр хэдүүл аваад үзье. Яаж паретик зарчмыг эд зүйлсээр ашиглах вэ? Та гэртээ очоод эрен тойроо анхаарат үзээрэй. Нэг хоёр төрлийн хүн байдаг. Нэг нь асар их юмыг гэртээ цуглуулдаг. Хог новш их цуглуулдаг. Магадгүй 10 жил өмсөөгөө хувц тэр шкафын дотор нь байж идэг. Шүүгийн дотор нь байж идэг. Өлгөөстэй байж идэг. А тэгвэл энэ эд зүйлс хэрэгцээгүй зүйлсээр салдах нь бол танд бас эрчим энергийг зөв зохицуулахад хувь нэмрэхтэй байж идэг. Тэгэр та энэ хэрэгцээгүй 80% эд зүйлс гэртээ хадгалдаад ах уу? Хэрэгцээгүй 80% одоо эд зүйлс таны одоо үр бүтээлгүй зүйлс худалдаж яваад нэмэл ах уу гэдэг. Тэгэхээр та энэ дээрээ бас дүнэлтээ хийгээд ашиггүй зүйлг бол бас гэрээсээ гарах өөр одоо ахトゥ хамаатан санд шилжүүлэх ч юм уу ямар нэгэн эд зүйлсийн цэвэрлэгээ бас гэр орондоо хийж ивэл танд эрчим энерги бас нэмэгдэнэ гэсэн үг. За дараа нь харилцаа. Энэ маш чухал амьдралын нэг таст байж байгаа. Бид нэр харилцаанд орж хүмүүстэй харьцаж ийж тэгжээж бид нэр бас хэрэгцээгээ хангаж яадаг. Тэгэхээр энэ харилцаанд байгаа та эргэн тойрны хүрээллийнхаа хүмүүстэй дүгнээд үзээрэй. Энэ хүмүүс дотроос чинь яг бодтоор олвол нийт хүмүүсийн чинь 20% нь танд 80% үр дүн өгч байдаг. Өөрөөр хэл 20% нь танд ашигтай зөвлөгөө өгдөг ч юм уу, та уулцахаар эрчим энергиг авдаг, та уулцахаараа шин санаа төрдөг ч юм уу, танд ямар нэгэн өөдөн дэвшлих ийм харилцааг үүсгэж байгаа бол таны эргэн тойрны хүмүүс чинь 80% нь дандаа сөрөг таагүй мэдээлэл би олгодог ч юм уу харилцааны хүнд хэлбэрүүдэд оршдог ч юм уу эсвэл та ууцгаараа эрчим энерги алддаг ч юм уу нөгөө энерги вампирууд эрчим хүчний вампирууд гэж ярьдаг шүү дээ байдаг тийм зүйл анзаарагддаг. Тэгэхээр энэ харилцаан дээр хүртэл та цэвэрлэгээ хийнэ. Бодох нь хинээс та эрч хүч аваад энергич нэмээд хийж бүтээмээр санагдаад урам ордог вэ? Тэр хүмүүстэй цагаа зарцуул. Тэр хүмүүстэй цагаа гаргаж тэр хүмүүстэй илүү харилцаа тогтоо. Тэр бол таны алдаж болохгүй хүмүүсийн тоонд орно гэсэн. Таны эрчим энергиэс ороод идэх хүмүүсээ илүү өөрийгөө чөлөөл илүү одоо өөрөө тэр хүмүүсээс холдох нэ ингэж байна. Тэгэхээр энэ паретикийн зарчим бол 20-80 буюу таны 20% хүчин чармаалт 80% үр дүн авчирдаг тул та хамгийн ашигтай үйлдэл ажил тэр орон зай цаг хугацаа нөхөрлөл харилцаа одоо юу гэдэг бүх юм дээрээ нэг дүнэлтэ хийгээд тань цэвэр одоо 80% ашиг өгж байгаа үр дүн өгж байгаа тэр зүйлүүд дээр илүү цаг хугацаагаар зарцуулж илүү үр бүтээмжээр зарцуулж илүү одоо хүчин чармаатаа зарцуулаараа гэж та бүхэндээ зөвлөөд энэ сургалтыг үүгээр өндөрлж байна. За ингээ анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Түр баяртай.